Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн эс бэм цогт нарын 11 гишүүнээс 2018 оны 9-р сарын 19-ны өдөр өргөн мэдүүлсэн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн хилцэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2018 оны 10-р сарын 2-ны өдрийн хуралдаанаар хилцлээ. Хууль санаачлагч гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын үндсэн чиглэл, зарчим, зохион байгуулалт, төрийн болон төрийн бус байгууллага олон нийтийн оролцоог тодорхойлох замаар гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх асуудлыг зохицуулахар хуулийн төсөлд тусгсан байна. Байнгын хорооны хурлаанаар дээрх асуудлыг хилцэх явцад Улсын хурлын гишүүн Цэ Мөнх Хөргөл гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд хэвлэл мэдээллийн байгууллагуудын үүрэг оролцоо чухалтул өмчийн хэлбэр үл харгалзан урьдчилан сэргийлэх ажилд хувь нэмрээ оруулдаг байх. Хууль сурталчлах гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор холбогдох байгууллагаас бэлтгэж өгсөн мэдээллийг олон нийтэд үн төлбөргүйгээр түгээх үүргийг хүлээлгэх зохицуултыг төсөлд нэмж тусгахын зүйтэй гэсэн сандыг хэлсэн болно. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай, архитектурын согтууруудаа тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн хүч хэрэглэлтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хүн худалдаалахтаа тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хүүхэд хамгааллын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, статистикийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсгээс талаарх хууль зүйн байнгын оны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.